Гэтэ Монголын багш нар бол үнэн сайн. Тэгтээ системийг л өөрчилжүүл багш нар нь суурин сайнс багш нартай байгаа юм чинь. Системийг л өөрчилжүүл гинт өөрчилжүүлж байгаа өөр багт. Гэтэ бага багаар уусгаад ингэ явал ер нь бол сайн. Би бол цаар зоолтой нэг удаа презентацийн тавьдаг сургууль дээр багаараа эсвэл ганцаараа ингэ тавьдаг. Тэгэл ингэ PowerPoint бэлдэж ирэл ингэ ярилцлага өгвөл хүн чинь ингэ сурчдээ мэл яваа да. Хаан холыг сандарч ийсэн тэгээд яваанд ингэ зөв ингэ нээлттэй болж байгаа. Дараа нь хэрэгтэй шүү дээ. Энд чинь нэг сургуулийн диплом гаргах юм нэг юм танилцуулга болох нээлттэй шууд тайзны юм болоод гараад Швейцарын Цюрих хотод одоо 6 дахь жилд амьдарч байгаа. Одоогоор барилгын зураг төслийн инженерээр сурж байгаа. Би өөрөө ер нь өөрийн биеэ дард сонгосон. Тэгээд бас их орно бодож бас юмжлээ сонгосон. Тийм би багтэр өвөө мэдэр өссөн л тоо 100 болгон. Тэгээд хөдөө аж ахуй салбар бол энд бол аягүй сайн хөгжсөн. Тэгээд ер нь байгаа байж болох хаан тариалан тарьж болох бүх талбайг ашигладаг. За цалин гэсэн нэрээ анхныхаа цалин хэзээ авсан бэ? Анхныхаа цалин 2017 оны 9 сарын 25-нд авсан да. За ямар санагдсан? Юу исэн мөнгөөр? Тийм ах тэгэл тийм их мөнгө дансан дараа тэрч байгаа юу юм бэлээ. Тэгээ би бол шудаалт хийсэн л тэгээ. Эхлээд татвараа өгөөд татвар нь ерөнхийн ер нь автоматар ингээ хасагддаг. Ерөнхийдөө датал гэж бас их өндөр мөнгө төлдөг. Одоо энтгээр бол 200 франк дунд чинь ер нь 200 франкэр болдог. Монголоор бол 450 мянга бараг 500 мянга зэрэг юм да сарын. Тэгээд тийм тэгээд төлөөд тэгэл утасны төлбөр тэгэл тийм төлбөр гэсээр бол гэтээ ер нь бол хадгалахыг хичээлдэг. Би нэг тийм их тийшээ баар ин савнд ор тэгээч 6 дахь юмд мөнгө хүрдүүлдэг ер нь хингэнтэй. Бидний хувьд бол тэгээд ер нь өөрсдөө гэсэн зоригтой эндээс сурж боловсроод их орондоо ихийг бүтээн гэсэн зоригтой байх хэрэгтэй. Тэгээд их орноо хаач гэсэн их орноо муулахгүй тэгээд их орноороо бахархаж тэгээд ер нь их орноо хөгжүүлнэ гэсэн л зоригтой байх хэрэгтэй гэж боддог. Үзэгчтэй та бүхэндээ энэ удаагийн онлайн зөвлөмж нэвтрүүлэг маань хүрэхэд бэлэн болсон байна. За өнөөдрийн маань дугаарт та бүхэнтэй уулзахаар Алцхолын Швейцар улсаас Зүрих хотоос нэгэн оролцогч маань бэлэн болсон байна. Ингээд өнөөдрийн оролцогчийг өгтөн авъя. За сайн уу? Сайн байна уу? За Наран даваа өөрийгөө манай үзэгчтэй танилцуулаарай. За манай үзэгчд болохоор өөрийн чинь тухай товчхон мэдээллийг нэвтрүүлгийнхэнд авсан байгаа. Тэгээд өөрөө гоё илүү дэлгэрэнгүй танилцуулбал. За, намайг Нарандав гэдэг. Би 18 настай. Швейцарын Цюрих хотод одоо 6 дахь жилд амьдарч байгаа. Одоогоор барилгын зураг төслийн инженерээр сурж байгаа. Тэ. Бас ажиллаж байгаа тий? Тий, ажиллангаа бас гээд сурдаг хааж байгаа юм. Аа, яг одоо ажлынхаа байран дээрээс холбогдоо ярьж байгаа юм уу? Яг ажиллаа тараад тэгээд ажлынхаа байран дээрээс арай. Аа. Тэгээ би тэгэл оролцож чадах бүх юмдээ л оролцох дуртай л да. Тэгээд туслах юм гарвал тэгэл сэтгэлээр туслаад тэгэл чадах хэрэгээр туслаад явдیں۔ Энд байгаа хүмүүс тэгэл орчуулах хийх юм уу, тийм юм байвал хаяа орчуулах хийгээ. Тэгээд ямар нэг мэдээлэл өгөх юм уу, найзуудтай монгол руу мэдээлэл өгөх юм уу, энд хийний талаар юу байна гэд сайн сайхан солилцаад. Тэгвэл хаяа ингээ монгол руу ингээд жоохон холбоотой байхгүй бол ер нь монгол хэл ер нь мартах тал руу гал яваад тийш. Тийм үү. Зарим өгүүдэд мартаж идэрэ тий. За одоо тэгээд сургуулийн хувьд болохоор хэдгээр курс биш анги гэж явах уу тий? Гимназ юу төглөө одоо та нарыг. Тэг эндхийн айгу тийм өвөрмөцлөлтөө бус орнуудаас. Эндхийнх болохоор ингээд хоёр чиглэл сонгож болно. Эсвэл та нэг бол мэрэгжлийн сургуулийг сонгож болно. Нөгөөх нь бол гимназиум гэд хоёр замыг сонгож болно. Тэг гимназиум сурах юм бол та шууд төгсөөд их сургуульд авах сурах боломжтой байхгүй юу? Бэжлэрод бакалаврын зэрэгээр. А хэрэв мэрэгжлийнхаар сурах юм бол та 4 жил сур 3-аас 4 жил сурна. Ямар нэг юм мэрэгжлээс хамаарат. Миний мэрэгжил гэх нь одоо 4 жил сурна. Тэгээд сургуульд нэгээс нэг хагас өдөр явна. Тэгээд бус өдөр нь ажилны газар. Тэгээд цалин аванд бас ажиллана. Тэгээд төгсөхдөө тэгээд мэрэгжлийн одоо нэгс нь мэрэгжлэн болж одоо мэрэгжил эзэмш төгсөж байгаа. Гэхдээ бакалаврын хэвш биш. Гэхдээ зүгээр юм мэрэгжлийн диплом авч төгсдөг. Тэгээд
ихэнх нь ер нь гимназиумд явдаг. Ягаад гэвэл мэдгүй. Тэгэхдээ энэ тийм хүмүүс чинь ихэнх нь гимназ явдаг. Тэгээд төгсөөд шуу сураа сураа явчихдаг. Тэгэхдээ миний бодлоор бол мэрэгжлийн тэгээ хажуугаар нь бас дадлах хамт хийх нь чухал гэж үзээд тэгээ ийм мэрэгжлийг сонгосон. 18 настай. Тэгээ одоо ажил дээрээс наатай ярьж ил би нэг бүр том бүр ор гарцсан бүр том залуутай юм ярьж байгаа юм шиг санагдчихэж штэ. Мондог байж штэ. Хажуугаар нь ажиллангаа ингээд сурна гэдэг чинь. Миний насны хүүхдүүд одоо наатаас сурж байгаа хүүхдүүд 16 тай. Наатаас 2 дүү. Ягаад гэвэл би нүүн 2 жил герман сурах гэж ингээд жоон чөлөө авсан байсан болохоор хоцрогдлоо хоцрогдлолд орсон. Тэгтээ ерөөсөө хичээл мичээлээ хоцрогдлол байхгүй жоон. Ингээ харагч гисэн гэдэг үеийн юм шиг. Энтэй хүүхдүүд чинь ер нь их жоо хөгшөндөө харагддаг байхгүй. Тэгээд ингээ харьцуулахад яг л нэг анги юм шиг гэсэн мэтлэн ингээ 2 жилийн зайтай. 2010 онд яг ирээд тэгээд 12 онд буцаж аваад 14 онд ирээд одоо ингээ 8 ингээ 4 жил нийт 6 жил болж байна энэ дээрээд. Аха. За байсан хугацаа 6 жил. Аха. За надаа нэг юм амар сонирн байгаа байхгүй юу? Юу гэхэлэр Монголд ингээ сургуультай сурж гаад генет нөгөө нэг 11 10 он гэсэн штэ. Тэр үед ихлээр чинь нэгэн жоохон байж байгаа юм байна штэ. Бараг л 10 11 настайд явсан юм тий. Тийм 5 дугаар ингээд төгсөл явсан да. Орчин генет солигдоод өөр сургуульд гинт ороод анхны сэтгэл ямар байв? Тэгээд тэр талаараа. Анхын дээрээд жоо юу байсан? Тэгээд англи хэлж байгаа мэддэг байсан тул дааж байгаа азтай таарсан гэхгүй бол ерөөс ойлгохгүй хөөгдөж жоон дээрлэх нь хятад гээл дээрлэх нь тэгээд тэр болгон тэгээд чихээ дараал өнгөрөөдөг байсан тэгээд гэ цаг явах тусам гэж жоон хүмүүс одоо өсвөр насны хүмүүс хэл сурахтай айгу чадварлаг ялангуяа монгол хүмүүс бол сайн сурдаг. Тэгээд энд нэг их монгол хүмүүс байдаг үү тэгээд цөөхэд хүмүүс байдаг. Тэгээд хэлээг бол маш хурдан сурсан тий. Одоо баг төгс хэмжээнд ярьж байгаа. Мондог байж тээ ямар мондог юм бэ? Герман хэлээр ярьдаг тий наа чи? Тэг энд герман хэл тэгээд өөрийнх нь аялахтай швайцар герман хэл одоо швейцар герман хэл гэж бас байдаг байхгүй юу? Жохон аялахтай одоо монголоор одоо юу гэж хэлэх юм бэ? Тэгмээ аялахтай жоохон баруун талд байгаа ингээм тийм хүмүүс байдаг шүү дээ. Аха. Ойлгоод байгаа ч гэсэн яг ийм цаанаа нэг аялахтай тийм өөрсдөө нэг тийм аялахтай. Тэрийг бас сурсан. Аа. Ямар мондөг. За, одоо ингээд 17 8 настай болсон. Одоо Монголх найз нартай холбоотой байдгүй. Тийм, Монгол сая 12 онд явж ирээд тэнд Монгол 38 дахь сургууль сурсан. Тэгээд тэр хугацаанд найз нартай болоод тэгээд одоо тэгээд заримтай маш сайн холбоотой байдаг. Тэгээд дараа зүүн явах гэсэн төлөвлөгөөтэйгаа тэгээд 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 юу байсан сайн сайхан гэл. Асуух юм зөндөөлээд юм даа. Тэгээд ярих юм зөндөөлээд. Тэгтээ нэм цагийн зөрөөнөөс болоод холбогдох боломж нэг байга байдаг аахгүй. Тэгээд хах сайн бүтэн цай өдрөл нэг хаяа нэг ярьж ингээд бичтээ. За, швейцар хүмүүсийг чинь тэгж яриад байсан мэл штэ. Швейцар хүн швейцар цаг хоёрын чанар нь одоо сайн энэ гэдэг хүмүүсийг яриад байсан штэ. Швейцар цаг шиг гэдэг. Тий. Үнэхээр швейцар хүний одоо юу гэдэг юм бэ нөгөө нэг чанар хүн чанар нь одоо юу гэдэг юм бэ хүн нь үнэхээр тийм сайн хүмүүс байдгөө тэр талаараа сонирхуулаад ярил. Тий яг миний яг талд мэдтэг швейцар хүмүүс бол бүгдээ айгүй тийм найрсаг хүмүүс тэгээд айл болох туслахыг хичээдэг тэгээд хэцүү зүйл байвал туслаад ингээд за юу их хамтдаа ярилцаад ингээд ямар нэг арга зам олох гэж заавал явдаг тэгээд ер нь одоо жишээ нь гудамжинд явж байгаа ч гэсэн ингээл сайн байна уу гэлээ. Би таних хүнд байгаа ч гэсэн сайн байна уу. Өдрийн мэд өглөө нэмээд тэгэл мэдлдэг. Тэгээд Монгол төрөөд гэж мэдлэх юм бол мэдхгүй би яах юм мэдхгүй байна. Тэгтээ тэгэж хэлвэл гоё санагдчих надад. Таних уу ч гэсэн ингээд би биндийгаа ингээд өглөө мэдлээд ингээд ер нь их нээлттэй хүмүүс их хүмүүс бол. Гэхдээ зарим хүмүүс нь бас жоо сайн хүмүүс байна аа. Яг тийм архагцсан нэг яг жинхэнэ уугуул нэг хүмүүс байдаг шүү дээ. Гадаад хүмүүс гэж яг үзе яддаг нэг тийм. Тийм хүмүүс бас нэг мэрсэр байдаг. Тэгтээ бүгдээр бол тийм биш. Ихэнх нь ер нь сайн. Энд хөвгчүүл их ихтэй. Хөвгчүүл нь жоохон нэг тийм уугуул болсон болохоо жоохон. Тэгтээ ер нь ерөнхийдөө бол найрсаг хүмүүс. За. За, нэг тийм хөвгчлөттэй юм асуулт бэлдсэн байгаа. Тэгээ. За, чамд жишээлбэл ингээд бүр амар том эрх мэдэл өгье. За. За, нэг бурхан ч юм оо тий, хин нэг нь гарч ирээд бүр ингээд амар том эрх мэдэл чи хүснэ хийж болно гэд. За, Монгол улстай очиад хүссэн юм а хий гэвэл чи Монголд очиад юу хийх вэ? Монголд очиод бүх хүмүүсийн оюун санааг нь төвшүүлээд ерөөс муухай үзэл бодлын бүгдийг байхгүй болгоод тэгээд бүгдийн тийм эрг үзэл бодолтой болгоно да. Сэтгэл санааны хувьд бол тэгэж өөрчлөхөд ер нь ярил болно. Тийм сөрөг тийм юу ихтэй хүмүүс штэ монголчууд чинь уурлахтай их сайн. Тийм юм жоохон баг тэгээд ер нь юм эргээр бодох тал дээр нь тийм юм ярил.
За, за сэтгэл санаа сэтгэлгээний хувьд тийм. За, бүтээн байгуулалтын хувьд тэгэл. За, бүтээн байгуулалтын хувьд за сурж байгаа мэдрэлийн ханд дагуу ч юм уу. Тэгээд ер нь гэр оролтыг ер нь байхгүй болгоно. Наач гой санаа байна. Тэгээд ер нь хот төлөвтэй ер нь их сайн бихийн тэ. Дархан Эрдэнэ дотоотыг одоо 2 дахь 3 дахь том хотод болгоод ингээд хөгжлийг ер нь барьлах тийм одоо Швейцарыг ингээд харьцуулах юм бол ингээд энтгийх аягүй тархсан байдаг байхгүй юу? Нэг газар ингээд суурьшсан биш Улаанбаатар шиг эн тэнцгүй ингээд дарахад амьдэрсэн. Тэр шиг ингээд залангуяа Дархан Эрдэнэ дотоотыг бол хоёр том дагалт хот болгоод ингээд хүмүүст нь Улаанбаатар хоттой биш ингээд нас цааш ирж очдөг. Тэгэхэд бас нэг зам харьцагч бол тэгээ хурдны зам ингээд онгоц тээвэр гээд хийх юм зөндөө л энэ даа. Тийм байх тий. Гаргаалах юм бол гэлөө. Тий. Аха, за энэс үүдээд бас нэг юм асуулт ирж байгаа байхгүй юу? Юу гэхээр бид нар гадаадд байгаа ч гэсэн мэдээж Монгол хүн юм чи нэг хаач явсан нөгөө Монгол оо Монгол наран тавьж яаж гээл Монгол дүлгэн явж яаж гээл харж байгаа шүү дээ. Тэгэхээр бидний хувьд яг юу хэвэл гадаад орн байгаа ч гэсэн их орондоо тусалж чадах юм болоо. Бидний хувьд бол тэгээд ер нь өөрсдөө гэсэн зорилготой эндээс сурж боловсроод их орондоо ихийг бүтээн гэсэн зорилготой байл байх хэрэгтэй. Тэгээд их орно хаач гэсэн их орно муулахгүй тэгээд их орноор бахархаж тэгээд ер нь их орноо хөгжүүлнэ гэсэн л зорилготой байх хэрэгтэй гэж боддог. Жишээлбэл одоо хөгжүүлэхэд бид нар яг яавал хөгжүүлж чадах бол чиний бодлоор зөвхөн чиний бодлоор шүү дээ. Заавал олон нийтийн хар биш. Миний бодлоор бол Монголоос хөгжих нь бол ер нь хүмүүсээс л эхэлнэ гэж боддог. Тэгээд эхлээ хүмүүс нь бие биенийг ойлгож ингээд яа сайн ингээд суурийн зүв тавьсан цагт ингээд цаашхаа хөгжих арга зам нь бол нээлттэй Монгол улсад бол. Тэгээд байгалийн баялагтай бид нар байгальтай бид нар газар нутгтай бид нар их чөлөөтэй оронд амьдардаг. Бидэнд бол хийх юм бол зөндөө л байгаа их оронд бол. За баярлалаа. Таагаа хариуллаа. За миний атхаа бэлдсэн асуулт байгаа. Би ч хамт ингээд шал сонио асуулт тавьж байгаа юм шиг санагдчих магадгүй. Гэтэ би ингээд албаар энэ асуултыг бүр тавих хэрэгтэй гэж бодсон. Яагаад гэвэл чи одоо яг 18 настай нас би энд гүцж байна. За утан утгагүй одоо ингээд 20 20 гараал явчин те. Тэгэл хүн л юм чинь амьдралынхаа чамаараа гэр бүлтэй болдог те. Тэгэхээр чиний хувьд төлөвлөлтгүй гэр бүлтэй одоо би тэдэн насндаа гэр бүлтэй болон тэр болтлаа суралцсан тэр болтлаа ажилд орно гэд тийм юм аа ер нь төлөвлөлч бодож исэн нь. Тэг би ер нь юмыг төлөвлөж эхлээд хийдэг. Тэгээд юм төлөвлөөгүй юм хийхэд ямар зоригтой байх нь сонирн биш шүү дээ. Ингээд ингээд төлөвлөж л тэр юм аа хийн штэ зориг төрхийн тулд. Тэгээд миний бодлоор бол эхлээд сурна юу гэсэн. Тэгээд гэр бүлтэй болох хангамжтай болсон үедээ л гэр бүлтэй болно. За миний бодлоо нэг 27-аас 30 насны үед ч юм уу. Тэр хүртэл сурж боловсраад мэгжил эзэмшээд өөрөнгө гисэн эзүүл оо хөрөнгөтэй болоод ингээд тийм цагт л гэр бүлтэй болно гэсэн төлөвтэй байгаа да. Швейцар залуучдын хувьд ямар бодолтой байдсан бол швейцартад яг байгаа уугуул ирэхт хүмүүс нь гэр бүл хэдий настандаа болтгийн та нар үеийнхэн чи юу гэж ярьдیں۔ сурахыг юу гэж ярьдیں۔ хизээж сурна эсвэл дундуур нь бас амарч ажилтын болов уу шууд суралгүйгээр дундуур нь ажилтын болов уу яад юм бол тий гимнаст явсан хүүхдүүд нэг ихэнх сураад тэгээд эсвэл шпрах одоо нэг өөр хэл сурах гэдэг өөр орон руу нэг жилээр явчих юм уу нэг тим байлаар сурж ирээд тэгээд төгсөөд ерөнхийдөө ажилладаг тэгээд гэр бүл болдгийн хувьд бол дунджаар үзвэл миний бодлоо нэг бас л нэг 27 30 30 гараа л ер нь гэр бүл эхэлдэг л тэгэхэд бол ер нь 20 20 насны үе бол ер нь сурж боловсрох үе гэж явдаг байж магадгүй энд. За бас нэг юм асуулт өгдөг шээ. Чамтай ярилцахаа аюу сонирн байгаа аахгүй яа. Тэгэхээр бас бидний ирээдүй бол 18 19-тэй залуус маань юу гэж бодож байна гэдэг аюу чухал байгаа аахгүй. Тэгээ бас үдсэж байгаа үзэгчдүүд бас их чухал аа. Та нарын одоо жишээлбэл чиний ирээдүйн мэргэжлийг сонгох танаа ээж авч нөлөөлсөн үү эсвэл чи зөвхөн өөрөө сонгоод мэргэжлээ сонгосон уу? Би өөрөө ер нь өөрийн биеэ дард сонгосон. Тэгээд бас их орно бодож бас мэргэжлээ сонгосон. Тэгээ инженер хүн бол их ирээдүйд ер нь их эрэлттэй мэгжлийн топ 10-т явдаг, баг топ 5-т явж магадгүй. Яг тэгвэл барилга байгууламж бол хизээж байдаг. Тэгээд техникийн тулд инженер байх хэрэгтэй. Тэгээд сайн инженертэй бол сайн барилга бүтэн тэгээд ус хөгжин гэд тэг инженер миний мэгжил бол инженер болох тийм зорилготой та. А ирээдүйд тэгвэл Монгол руу явна гэсэн үү? Тэг ер нь сурч боловсоод Монголд тааж ажиллах гэсэн бодолтой байгаа.
30 гараал нэг Монгол руу явж чадчих шүү дээ. За тэгвэл одоо тийм Монголоо санаж ийн үү? Монголд очимаар энэ төр бадагдаж ийн үү? Йогийн санаж ийн тавгийг. Бодлоо яах вэ? Цагаасаар болонгод айл хэсэл энд чинь нэг айл хэсгүү би чинь цагаасаар нэг энд дэдэг нэг хөвгш эмээгийн дочид золгсон тэрнээс биш бол айл нь ер нь хэсдэггүй. Тэгээд Монголд чинь найзаа нэг айл хэсэл бэлэг цуглуулаад өвөө эмээ дэр очим сүүлээ. Тэгээд би чинь тэгэл энэ хоолой юм чинь тэгээд жоохон санаа сэтгэл төрнөө төрн. Тэгээд Монгол руу ер нь явъя гэж бодож байгаа дараа 100-аас нэг 2-7 хоног явчих дэр гэж бодож байгаа. Бас нэг бэлдсэн асуулт байгаа. За одоо ингээ миний бэлдсэн асуулт ерөөхдөө дуусчихлаа. Тэгээ хоёулаа сайхан чөлөөтэй ярилцсан. Швейцар улсаас Монгол улс руу маань одоо нэвтрүүлж болох үйц. Чиний анзаарсан ямар нэг зүйл байна уу? Мэдээж яг швейцар чинь тийм амар хүчил сайтай, амар олон хүн амтандаа том орно л доо. Гэхдээ яг Монголын маань төвшөнд яг энийг нэг Монгол руу ингээ хэрэгжүүлчих юм бол арай нэг Монголд ингээ болох юм байна ч гэдэг юм уу? Тэгэж анзаарсан зүйл нь. Тийм, би багтэр өвөө мэтэр өссөн л тоо 100 болгон. Тэгээд хөдөө аж ахуй салбар бол энд бол аягүй сайн хөгжсөн. Тэгээд ер нь байгаа байж болох хаан тариалан тарьжуулах бүх талбайг ашигладаг. Тэгээд эндхийн тариалах тийм явц нэг сонир Монголтай их өөр юм байлээ. Эндхийнх ингээд өхрийн одоо муугай хэлгээ ялгцыг ингээд холоод ингээд цацдаг байхгүй талбай дээрээ. За ингээд талбай дээр машин байх юм тусгай машин тэгээд цацдаг байхгүй нэг юмтай холоод юу дээ хойлт гэмтгэ бордоо л ахтаа бодвол холдог. Өхрийн ялгац чинь бас ингээд бордоо шүү дээ өөрөө тэгээд натурал зүйл болохоор ингээд шууд талбайгаа буц цацаад тэрнээс жоо үнэртэн тэгээд цог монгоо өрөх юм бол гэтээ эндхийн багы дасцсан би багы өөрөө дасцсан тэгээд тэр нь ургац айгу хөрсийг буцаж ингээд сэрэгжүүлээд сэрэгжүүлээ буцна ингээд сайн ургац өгөхөд жил болох яг л нэг ургац аав нэсвэл бүр нэмж аав ягаад гэвэл жил болох нь тэгэж хөрсөө ингээд сайжруулдаг учраас эндхийн ургац их сайн авдаг тий. Тэгээд үнэний ферм аж ахуй байна. Монгол чинь ямар их сайхан мал тавилаа. Үнэний аж ахуй эндхийнх бол тэ нэр ад мөгдөө аж ахуйд бол зөвхөн мэрэгцэл гараад байдаг шүү дээ. Тий. Нэри наад чи өмнө нас энэ талаар нэг сонсож байгаагүй нөө хөгжил юу шал өөр юм аран л ингээл цаг маг одоо тий шифтар банк банк гэж шал өөр юм сонсож. Бислэг гэдрээр бол эндхийнхэн бол дэлхийн номын нэг шүү дээ. Бислэг. Бислэг үйлдвэрлэлтээр бол бислэг цаг шоколад уулаараа швейцар бол нэгт банк бас тэгэл дэлхийн ямар техникт л явдаг шүү дээ. Tissot гэх брэнд байна, Toblerone гэх шоколад байна, Swatch гэх цаг байна. Ингээд банк, швейцарын банк, кино болгон дээр швейцарын банк гэж ярьдаг шүү дээ. Тэгээд эндхийн юу энэ чинь ингээд хүмүүс нь анхаасаа зөв фундамент сууриа тавьсан болохоор одоо ингэж явж байгаа байхгүй. Швейцар хүнийг бас гадны бусад орнуудад аягүй их үнэлдэг, үнэлгээ өндөр байдаг гэж ярьдсан юм байлаа. Ажил давхад энэ төр швейцар хүн гэхлээр одоо бараг л өстой нэг ген сайтай одоо бараг маш онцгой энэ төр гэж бараг тэгж үздэг гэж би сонсч байсан. Тэгээд чиний хувьд яг швейцар хүмүүсийн сэтгэн бодох чадвар нь ч юм уу те. Тэгээд яг анзаарахад бол хүн нь ямар шиг байна. Тэг эндхийнхэн бол ер нь ухаантай хүмүүс тэгээд Юм ин гэрэтүүг яг сайн хардсан юм шиг байгаа. Ингээд яг юу хийвэл яг юу болох вэ гэдгийг сайн төлөвлөлтэй юм шиг аганасаа ингээд бүр ахнасаа бүр хэдэн жилийн өмнө төлөвлөсөн. Тэгээд тэр нь одоо ингээд биелэл болоод явж байгаа. Тэгээд өөрөө хэлж хэлээ мартчихлаа. За швейцар хүмүүс юм. За тэгвэл одоо манай за чиний хувьд, Нарантаваагийн маань хувьд. За Швейцараас авах зүйлээ, швейцар хүмүүсээс мэдээ сурах зүйлээ сураад, сайн талуудаас мэдээд авахыг авж байгаа шүү дээ, тий. Чиний хувьд одоо швейцарт очиод яг ингээд олон жил сураад, одоо ингээд ажиллангаа суралцж байгаа энэ үед бол одоо швейцар хүмүүсээс суралцаж авсан сайн чанар өөртөө суулгаж авсан. Тийм, зөндөө зүйл байгаа л да. Тэгээд жишээ дурдах юм бол цаг барилт гэдэг зүйл энд бол 81. Богоон нэг минут тооцоход хүмүүс нөө ямар хогийн юм бэ гэхэлтэй боо юм болдог. Тэгээд тийм шүү. Би чинь нэг энэ 1 минут хоцрол цаадлын богоон бас хоцорно. Ингээд цаашаа ингээд юу таадаг болохоор ер нь эндхийн тэгэхэд 81 цаг барилтаар явдаг богоон битэр нь ер нь бол цаг барилт. Тэгээд тусч байдал байна. Тэгээд нээлттэй байдал. Ер нь би их нээлттэй болсон энд ирснээс хойш. Хүмүүстээ зөв богоонд ингээл урд сууж байгаа үнтэйгээ өнөөрөө өнөөдөр цагаа гарахстаа тийм байшгүй гэж шууд ингээл яриад эхэлчих юм. Жинтгийн хөр нээлттэй. Нээлттэй байдал тэгээд нөхөрсөг байдал тэгээд хамаг эерэг юм уу тийм л ер нь ах хэчээдэг дээ. Төсөрг юм аваад чаах хэрэгтэй тийм шүү. Одоо тэгэл байнга одоо энэ ер нь Европынхны соёлыг анзаараад хахад айгүйх тэрэлддэг тийм хоорондоо. Тийм. Байнга л тэрэстэй тийм. Тийм. Эндхийнх бол 3 үнстэй. Эндтэй Монгол хүн ирж ирчээд 2 үнстэг байхгүй хазар дээр нь. Эндхийнх бол ингээ 3 үнстэг байхгүй. Тэр нь анх яриад жоо сонирн бизнес гэдэг одоо сурцсан.
А энд бол 3 одоо газар дээр ингээд ялж лээ. Үнсэд. Аа, Тэ за. 3 ингээд нисдэг байхгүй. Мэндлэгтэй юу? Мэндлэгтэй тийм эмэгтэйчүүд нь их эрэгтэйчүүд нь баг тэгдэг юм аа. Эмэгтэй эрэгтэй эмэгтэй эрэгтэйчүүд нь хоорондоо гар барайл эсвэл тэрвэрлдэг юм уу тийм байдал гаралсан. За, сте үнэхээр сони юм байна. Ста сони юм байна. За тэгээд мэдээж швейцар болоод очиод анх хэл мэл сурж байгаа үедээ ч юм уу эсвэл нөгөө нэг яг нийгмийн ямар шоу ер нь юмыг нэгшгээр сурж байгаа үедний хөгтэй явдлууд их гардаг шүү дээ. Чамд бас хөгтэй зүйлүүд тохиолжилээ гэсэн баг. Тэр талаас бас сонирн болгоод хуваалцвал. За юу ярих юм те. За за нэг нэгсээ ба нэг аль дэ нэг хизээ хэлээ би санахгүй. Нэг 2 3 жил юм л баг. Нэг хүн герман хэлсэн, швейцар уу хэлсэн багхгүй. Тэгээ би тэрийг худлаа ойлгосон юм шиг заа гэлээсэн багхгүй. Тэгсэн чинь тэр нь ямар утгатай үг байлаа нэг арай өөр утгатай үг гэсэн чи би заа гэе яваад гэсэн чи сүулдэ тэр нь буруу болж аваа тэгээд нэг бага цагнаалсан шүү дээ. Тэр үг нэр мат чи юу гэж хэлчихлээ чи нэг хүлц энтгийх чинь нэг өөрөөсөө нэг айлхтай мөртлөө өөр нэгс нэг үг өгдөн шүү дээ надад чинь одоо юу хэмтэ одоо нэг өөр нэгс нэг тийм бүр ингээд дээр үес ингээд хэрглээд ирсэн үг нэг тийм үг нь хэлсэн би тэр нь ойлгохгүй тэгээд заа гэж би чи ингээд заримдаа гэж мэдэхгүй заа л гэдэг яваад байдаг. Би бас чам сонирн болгоод ярихад манай асын Шведэд бас нөгөө нэг шинээр ирсэн хүмүүс танаад бас тэгжэл байгаа ах та метронд суухдаа бөксөөр нь толгоогоор нь гэж ярьдаг уу? Метроныхаа бөксөөр нь суугаарэ толгоогоор нь суугаарэ энэ гэж ярьдаг. Энд бол үгүй энд ярьдаг. Энд ч тэгж ярьдаг байхгүй юу? Метроныхаа бөксөн тал гэдэг нь одоо хойд талыг хэлж байгаа байхгүй юу? Толгоо гэдэг нь яг метроныхаа урд хэсгийг хэлж байгаа. Тэгээд толгоогоор нь суугаад бөксөөр нь буугаарэ энэ гэж зарим хүмүүс би энэ дээр тэгж хэлдэг байхгүй юу? Тэгсэн чинь нөгөө энд ирсэн нэг хүн буруу ойлгоод метрол аваад суухдаа толгоороо ингэж ороо гарахтаа бүсээ. Тэр шиг л одоо нөгөө ороо амьдчихний хөвгөлтэй юмнууд болдгоо шүү дээ. Тэгээл сонирхоод асуугаад байхгүй. Манай нэвтрүүлгийг бас чиний үеийн зөндөө олон залуучууд үздэг. Зөндөө олон хүмүүс бас мессеж өчтдэг, асуудаг. За тэр улс руу сургуульд явхад яах хэрэгтэй вэшэ сургууль явхад ер нь бол хэвчлэн сургуулийн талаа их сонирхож асуудаг. Бас ажил хийх талаар асуудаг гадны орнууд руу. Тэгээд яг чи швейцар улсад байгаа гинх швейцар улсад гаднаас оюутан болж очиход юуг анхаарах ёстой вэ? Ажил хийж очих амьдрах чагаа бол ер нь швейцар улс руу явах чагаа хүн юуг анхаарах ёстой вэ? Тэр талаар жоохон зөвлөвөл. За швейцарс жил болгонд эдэд юу гэдэг вэ? Улс төрийн тэтгэлэг зарлагддаг жил болгон Монгол руу. Тэр нь сайн нүдэнч жил өнгөрцөн баха. Тэгээд тэрийг хүмүүс энд их сайн мэддэг юм шиг байгаа. Тэрийг нэг би нэг байгаа шир хийсэн зав өгнө. Миний фэйсбүүкээр дараа жил хараарай. Тэгээд чинь эндхийн тэтгэлэг зарлагддаг. Тэгээд эндхийн чинь технологийн сургуулиар тэгээд номинэт явдаг. ETH Zürich гээд энэ төгсөн хүн нэг бол тэгээд ер нь хаанч ажил авдаг. Тэгээд тий энэ тэтгэлэг зарлагддаг энийг Монголд байгаа хүмүүс ашиглал өгнө их гоё. Тэгээд эндхийнх ер нь сургуулийн системээр бол ер нь их сайн явдаг. Тэгээд эхлээд цэцэрлэг дараа нь ингээд примор одоо Монголоор бол бага сургууль тэгээд дараа нь одоо секундар шүлэгээ дунд сургууль тэгээд гимназиум ингээд сургалт хүм муу сурдаг сайн сурдаг хамаагүй хүм болгонд суралцах боломж нь байдаг. Тэр одоо муу сурдаг бол С гэдэг ангид нь явж хагаад одоо ямар мэгжлээ тэмдэ одоо тэгээд нэг мэгж сонгоод явж болдог. Энд бол ажилгүй юм ер нь баг байхгүй ер нь ихэнх нь ер нь муу сурдаг байсан ч гэсэн ямар нэг ажил олоод хийдэг. Тэгээд их сургуульд сурахад бол хил аягүй чухал ер нь бэлд хилээ бэлдээд ирсэн байхад ер нь энэ дээр чууд ингэ сурах юм эсвэл зарим хүмүүс нь хэлэхгүй ирээд нэг 6 сар хилний бэлтгэл цуугч юм ингээд орчинд нь хурдан сурах байхад тэгтээ 6 сарыг бас химнээд бас өмнө сурцсан байвал төгсөр халбагүй л дээ тэгтээ ядаж нэг B1 за үсрээд B1 A2 ингээд ядаж нэг ойр зураас арай дээд төвшөнд яриад чаддаг болсон байх юм бол энэ дээрээ ер нь их найдвартай юм сурахад. Тэгэхээр энэ Монгол аюутнууд ер нь цөөхөн байдаг шүү. Миний сонсож байгаагаар бол ETH Zürich гэдэг энэ миний мэдгээр энэ Zürich-ийн их сургуульд нэг 2-3 л аюутан байдаг хэрэг Монгол 2 байна уу? Тэгэхдээ ер нь ихэнх нь нэг 30 гарцсан нэг тийм нэг 2 ихчүүд байдаг лөө нэг ах байдаг лөө. Тий. Тэгээд Lausanne их сургууль гэдэг байдаг. Франц талд Францаар ярьдаг тийм кантон байдаг. Тэрэнд болохоор бас хэд монголчууд сурдаг бас хэдэн тань. Тэгэхдээ Zürich Швейцарт бол ер нь бага аюутан сурдаг шүү монголчуудаас. Тийм сургалт систем бас чанга гож магадгүй. Тэр төлбөр нь өндөр байх юм болов эсвэл тийм энэ төлбөр нь бас өндөр тэгээд бас тэтгэлэг авч болно шүү дээ. Энэ стипендиум гээд тэтгэлэг авч болно тэгээд тэтгэлгээ дараа нь ажил хийх буцаа төлөх юм ингээд ямар нэг арга бол олдно. Тэгтээ
өөрийгөө л ихлээр сайн бэлдээд ингээд судалгаа их чухал юм бол судалгаа их хөгийн дээрэл орчин ингээд энэ чинь амьдрахад ямар хэцүү вэ, энэ чинь татвар хийдэг төлдөг үлээ, эрүүл мэндийн даатгал гэж төлдөг үлээ, гадаад иргэн гэж татвар юу төлдөг үлээ, энэ чинь ер нь татвар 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 гэж цалин авлаа барыг хагасан татвар явж байгаа. За цалин гэснээр нэрээ анхныхаа цалин хэзээ авсан бэ? Анхныхан цалин 2017 оны 9 сарын 25-нд авсан да. За ямар санагдсан? Юу исэн мөнгөөр? Тий, ах тэгэл тийм их мөнгө дансан дараа гэж яг юу юм бэ лээ. Тэгээ би бол шууд хийсэн л дээ их их. Эхлээд татвараа өгөөд татвар нь ерөнхийн ер нь автоматар ингээ хасагддаг. Тэгээд эрүүл мэндийн даатгал гэж бас их өндөр мөнгө төлдөг. Одоо энэ тэр бол 200 франк, дунд чинь ер нь 200 франк оруулдаг. Монголоор бол 450 мянга бараг 500 мянга зэрэг юм да сарын. Тэгээд тэгээд төлөөд тэгэл утасны төлбөр тэгэл тийм төлбөр тийм төлбөр гэсээр бол тэгтээ ер нь бол хадгалах хичээлдэг би нэг тийм их тийшээ баар ин савнд ор тэгээж зугаа зах юм мөнгө өрдүүлдэ ер нь их юм даа их их та хадгалахыг л өөрөөсөө тэгээ дараа нь аялалд явах ч юм уу тийм яриа тийм позитив зүйл байвал тийм юм зориулдаг нэр ихсэс би удахгүй шивэж явах гэж байна тэгээд харин тийм байх хэрэгтэй те би ч юм физикс харсан хизээ ирэх юм цараад очно гэдэг байхгүй тийрээ ирээрээ 4 сарын 20-нд явна 4 сарын 20-нд юм уу тийм аа 4 сарын да Амлалт авсан байсан тий? Тийм. Амралтын хугацаагаар явахгүй бол эндхийн чинь үнэхээр сургуулийн амралтаар явахгүй бол ажил хийж байх үед явчих юм бол сургууль нэгдэх өдөр ингээд сургуулаас хоцор чинь ингээд яг нэг амралтаа ингээд тохируулаад явахгүй бол тийм. Шүүдэд найзууд нь байгаа юу? Окей, манай нэг хамаатных байт. Хамаат өөр аа, тэнд хүмүүс байхгүй. Аа. За, ирэхээр хэлээрэй уулзсан шүү. За, тийм нэ. За, амцсан шүү. Аа, за, амцсан гэ. За Швейцарын үеийн хүүхдүүд хэр их байна? Одоо залуучууд 18-аас 20-той. Миний насны юу? Монгол тийм. Монгол. Би ч одоо яг дунд хэсэгт наваад байгаа шүү дээ. Миний яг надтай 100 хүүхд бол цөөхөн. Тэгтээ надаас дүү 17, 16, 15, 14-тэй хүүхдүүд бол манай дүү ачаа 14-тэй ингээд юу н байгаа. Цөөхөн 100 тоны л нэг 10-аас 20 тон дотор л байгаа. Надаас дээш бас 10-аас 20 тон дотор. Ер нь цөөхөн, эндхийн ер нь цөөхөн. Тэгтээ хинх нь ихэнх нь ер нь энэ их сургуульд өссөн ер нь энд өссөн тийм хүмүүс байгаа. Ер нь харьцуулахад тийм. Тэгээ монголчууд бол 0 мянганы 8% гэж би өчигдөр энэ Цюрихийн монголчууд гэдэг нэг групп байдаг Facebook-ийн. Тэн дээр ингээд нэг статистик гаргасан өчигдөр энд хитэн монголчууд ер нь аль биесний бичгээрээ амьддаг байх статистик гаргасан тэгээд үзсэн чинь ерөөсөө Швейцарын хүн амын 0 мянганы 8% нь л монгол хүмүүс байт юм байна лээ. Аа тэгээ. Тийм. Их нийтдээ бол 718 альбиасны бичгтэй Монгол хүмүүс байт юм байлаа. Тэгээд нэмээд цагаач ир гэдэг нь баг 1000 л гэж хэлээ да. Тэгэхээр үнэхээр цөөхөн юм байна тий? Тийм цөөхөн ерөнхийд бол. Манай Цюрихт 100 гаруй, тэгээд Женевт 100 гаруй гэд 2 энэ их Монгол үүдэг. Монголчууд их байдаг хот нь Цюрих, Женев 2 хот үүдэг. Тийм. Тэгээд Франц тал руу ер нь их Монголчууд байдаг. Одоо Франц, одоо Францаар ярьдаг. Энтэйх чинь дөрөв хэлтэй шүү дээ альбиасны. Тэгээд ингээ хуваагдчихдаг байхгүй дүр нь. Чи Монголын тухай мэдээллийг хаанаас юунаас авч яаж Facebook-ээс л мэдээж авч байгаа хэ? Тийм. Онлайн ертөнцөөс тийм. Тэр мэдээлэл нь чиний хувьд яг ямар төрлийн мэдээллүүд их орж ирж байна чам руу? Чи ер нь тэр мэдээлэлэр л нэг Монголыг ерөнхийдөө дүгнж байгаа шүү дээ, тийм. Тийм, ерөнхийдөө бол тийм. Тийм, ерөнхийдөө Facebook-аас авна. Тийм, Facebook-ыг ер нь их ашигладаг. Одоо ч юм бага ашиглахгүй цаг их яваад байгаа Facebook-т. Гэхдээ яг хэрэгтэй мэдээлэл бас авах явах нь зөв гэж боддог. Хамаагүй тэгэл цаг үрээ л ингээл доошоо ингээл гүйлгэл гүйлгээ дахиж дэшег бол гүйлгээд мэдээллүүд ер нь улс төр их их авна. Улс төр их сонирхтууч гисэн улс төр их ер нь л их орж ирнэ тэгээд өөрчлөлтөө болохгүй бүтгүй юм байвал ер нь зөндөө орж. Монголчууд ч нэг тийм байт юм шиг байна. Нэг юм болохгүй юм авчвал тэрэнд нь итгээд шеэрлээд нөгөө нэг хүн шеэрлээд ингээд ингээд юмд итгэх юмнаас айгүй хурдан байт юм шиг байна монголчуудад. Юунес гинт гин шеэрлээд та үнэмч хадлаач шүү шеэрлээд өөөсөө тийм байна. Тэгээ шууд дүгнээл ингээл критик одоо ингээд шууд сайхан усаа хөгжүүлээ. Тэгээ шүүмжлэл тийм шүүмжлэл юм их авдаг тий. Тэгээ сакс бас их авдаг мэдээлэл. Сакс Монголын уу? А тийм сакс авдаг уу тий? Одоо наана. Тийм сакс авдаг байсан. Тэгээ одоохондоо тэгээд хол нүүгээ тэгээд клуб маань холдоод ингээд цаг байгуулаад ажил хийгээ тэгээд одоохондоо завсарлсан байна. За тэгээд Монголынхаа тухай мэдээллийг бас авч байгаа өөр зөндөө олон чамаас дүү хүмүүс байгаа шүү дээ. 15 настай хүүхдүүд ч мэдээж Монгол хүүхдүүд ч Монголынхаа тухай эн тэндээ орноос ингээл уншиж байгаа шүү дээ.
Тэгэхээр нөгөө нэг мэдээлэлээ нөгөө зарим хүмүүс одоо жишээлбэл чи ингээд мэдээлэлээ шүүгээд авчт юм байна. Ингээд аа за энэ бол ийм тийм ингээд ингээд чинь зарим талаараа нөгөө мэдээлэлийг шүүх чадваргүй шууд л ингээд уншаал итгээл шууд ингээд төсөөлөл бодож байгаа шүү дээ. Тийм бас юунад анзаарагдаад байдаг. Тэгэхээр бас энэ тал дээр чи бас үеийн хандаа энэ төр зөвлөд хэлэх юм бол юу гэж зөвлөх үү, захих үү? Тийм. Тэгээ Монгол хэлний зөндөө пэйж хуудсан юм л да, худлаа хуурамч өмнө гээд зөндөө байна л да. Би тэгээд хэрэгтэй гэсний л даагдаг. Тэгээд тийм учраас хэрэгтэй мэдээлэлүүд нь орж ирдэг. Тэгээд хүмүүс ингэ шеэрлэхээ тэгээд угаасаа худаа гэдэг өөр мэдчих хүмүүс бас шеэрлдэг хүмүүс байна. Үнэн гэдгийг мэдчихээ бас шеэрлдэг хүмүүс байна. Тэгээд ер нь тэгээд хамаагүй тийм юм итгэх нэг хурдан итгэхэд бол тийм ер нь албан ёсны мэдээлэл галтан цагт итгэх нь үхээс худлаагаас хүн аман цорхол бол тарах аван цорхол бол ер нь их хүчтэй явагддаг. Энд ч гэсэн нэг хүн ингээл тийм бичгээд тэгэл тэр нөгөө тийм байна гэж шууд ингээд явчихдаг. Нэг хүн дэс халдна эн чинь тэгээд зөндөө сөрөг таглууд байгаа л цаадалт нь. Тэгээд юм хурдан итгэхгүй ер нь сайн бодож байгаа энэ яг юу юм бэ? Өөр хүнээс асуух юм уу? Үнчийг үнэн гэж бодсон нь ингээд хоорондоо ярилцаад ингээд тийм байвал арай дээр баг. Тэгээ одоо маа нэвтрүүлгийг үзэж байгаа маш олон заавал залуу гэхгүй тий би одоо аль төрлийн сошиал багт залуу залуу хэлэрчэл тий нас нас янз янз нэл хүмүүс үзэж байгаа штэ. Тэгэхээр үзэж байгаа хүмүүс маа нас өнөөдрийн нэвтрүүлгээс 18 настай гэхэд чи бол маш хэрсүү байна. Яраа мөрөө чи амар мондөг байна. Тэг би танаа аав ээж хоёрыг чинь бас үнэхээр мондөг байна гэж хэлмээрэн. Тийм учраас аав ээжийн талаар гоё танилцуулга гэрийн хан талаар жоохон танилцуулга. За тий би айлын том доор 1-р 14-т. Тэгээд манай дөөрийнд амьддаг, ээж Монгол амьддаг. Тэгтээ одоо Солонгост байгаа. Тийм, тэгээд Монгол Солонгосын хооронд яваад ингээм байдаг л та. Тийм. Нэрээ би нэг юм асуух гэж мартцсан юм байна шүү дээ. Гэр бүлийн хүмүүжил гэж асуугаад байгаа шүү дээ. Шифтаар хөөхдөө дөө? Тийм, Монгол шифтаар чамтай одоо найз нар чинь дунд чинь гэр бүлийн хүмүүжлийн ялгаа нь одоо Монгол гэр бүл төссөн, аа шифтаар гэр бүл төссөн хүмүүжлийн ялгаа нь гардаг. Амар гардаг ер нь их хол зөрөөд нь шүү. Эдгээрх бол ер нь загнаж өсгөн гэдэг бол нэг тийм мэдгүй хүмүүс. Одоо монголчууд Монгол байгаад тал суран дилэн нам төсч өслөө шүү дээ. Тэгээд энд бол тийм хориод хүүхд гар хүрэх юм хэвчэн гар хориод байдаг. Тэгээд тийм учраас эндхийн ер нь тийг ууралж уцаах нь баг. Тэгээд хүүхдүүд нь тэгээд зоргоор явцсан ихэнх нь чиж бараг талаас арай баг юм уу та. Арайч бүгд тэр бишээ. Тэгтээ ихэнх нь ер нь дураар явцсан. Тэгээд ингээд жоохон ирт бэ даацсан гэж бас гэх юм ч бас сайшин. Тэгтээ зураараа тэгээд ингээд хийх ёстой юм яг бүх юм нээлттэй илгээх чинь одоо энэ чинь хард амиг нээлттэй олчлоо бүх юм нээлттэй болсон. Тэгээд ер нь их дураараа тийм өөрийн гэсэн юм а мэдээд явдаг. Тийм л ер нь хүмүүжил ер нь сайтай гэх юм чааш юм уу та гэх юм чааш юм дунд зэрэг. Тэгтээ ер нь ингээд одоо ингээд том бос хүмүүс нь харахаар сайтай гэсэн мэтлээ одоо орчин үеийн одоо яг одоо байгаа өсвөнөөс хүмүүсийг харахад ер нь наснаасаа төрүүлэл хөгжүрсэн хүмүүс байдаг шүү дээ гэх юм. Тэр хатуулчлаа. Гэхдээ үнэн өгсөн ч байхгүй. Тэгээ ялгаахгүй энэ шүүдүүд бас тийм юмнууд аюу ихтэй. Мэл одоо ингээл юмгаа татах янз бүр юмнууд аюу ин. Тэрнээс харахаар аюу харамсалтай энэ төр санагдаа. Тэгсэн юм нэг нөгөө нас бийн гүцсэн том хүмүүс нь болохоор аюу соёлтой, мундаг хүмүүс байгаад идэх те. Тэнтхийн 14-т хөвгдөд чинь баглаа надад ч хэцүү, надад ч хөвгшин болоод явчихдаг ш. Юу харагдах байдлаар би одоо 14-т хөвгдөд зогсвол баг надаас хөвгш харагдаж шүү. А тэгэнгүүтлээ би гэрээсээ айгүй эрт нүгөө явчих штэ тий. Бие дагаад. Тий, ер нь эрт нүгөө явчих. Энд чинь тэгээд 2-2-оор ингээд зүгтээ нэг байранд орчихдог байхгүй юу? Түрээслээ 2-3-оор ингээд нийлээд. Тэг ихэнхийн ер нь сурч дуустлаа их эцэгтэй амьдэрдэг. Тэгээд хэрэв боломжтой айлын хөлтэй бол эрт нүгөө явчин. Тэгээд боломж юм биш бол гэртээ амьдэрж байгаа. Тэгээд өөрөө ингээд өөрөө ингээд даах боломжтой болсон үедээ тустай гарч явдаг тий. Би бол одоо нэг тустай гарцсан байгаа. Оо за баяр үргээ. Гэхдээ тустай бүр ингэдэ өөр юм гэсэн байртай биш ээ. Хажуу айл өрөөслөө тэг юм. Гэхдээ яг нөө бие дааж амьдэрчаа гэсэн үг шүү дээ, тий? Өөрөө бие дааж амьдэр гэж одоо тэгээ тустай гарцсан байгаа. Аа за одоо тустай амьдраад хэр удаж байгаа? Одоо яг эхтэй төрсөөдрөөс хойш тустай амьдэрсэн 9 сарын 20-ноос хойш тустай амьдэрсэн тэгээд шифцаар айл амьдэрч байгаа. Тэгээд ер нь их найрсаг тэднийхэн тэгээд цогтой хоол идэн яг л гэр бүлийн нэг гишүүн шиг байдаг тэгээд Тэгээд хитэн цагт ирнэ үү хамаа байхгүй л дээ тэд нэ. Тэгтээ би ер нь тэгэл гэртээ харих цагдаа л харьдаг. Тэгээд нам угаасаа янз бүр химээхгүй мэддэг болохоор тэрээ санаа зовхгүй. Хэр өөр юм хийгээд яваад байл санаа зовоод бовцсон. Тэгтээ ер нь тий. Монголоос ингээ очихлаар чи нөгөө Багдад нөө ээж авдаа ингээ загнуулаад нөгөө ингээ нөгөө хатууг баран ингээ хий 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 гэсрээд ингээ сурцсан байжгаад
юу швейцарт очин уут чи нөгөө юм чөлөөтэй юм ингээ очин баран ингээ ангаагаа гэдэг баг төөх юм шүү те. Тэгэнгүүт тийм орчинд орохлоор чи нөгөө хинч хичээлээ хий гэж хэлэхгүй байхлаар өөрөө ингээ нөгөө хийж сурах болж шít те. Тэр орчинд яг тийм нөхцөлд тийм яг асуудлаа тулгарсан зөндөө эсэгчүүд байт юм байлээ. Тийм хүмүүст өгөх зөвлөгөө яг яавал хүүхдтэй тусдсан болохол. Яг орчинд нь уусгасан дээр л тэ. Тэгээ Монгол гэдэг шиг энэ дээр тэг загнаад их юм бол хүүхдүүд нь явахгүй, бусд нь бус хүүхдүүд нь шал өөр ах чинь өөрө ингэж загнуулаад явах чинь өөр ахгүй. Тэгээ эндхийн тэр уусгаад явах хэрэгтэй юм. Эндхийн хүүхдүүд юу яа зааж юм. Гэтэе бас Монголын юугаас алдаж болохгүй л тэ юм загнах байн тий. Гэтэе чанга хатуу биш. Эндхийн ч угаасаа програм нь тий тайм програмтай. Нэг нэг хичээлийн бүлэг хэсгийг бол 1 2 3 сар үзнэ ингээд дэлгэрэнгүй бүр тайв ингээд үз Монгол шиг шахаж хаад явдггүй. Дараа бол хойлоо сургуулийн системээ талаар яаж болох вэ гэж бодгоо. Тэгээд багасаа л юу нэгэд бүр багадаа ярьсан хүүхдүүд бол шууд цэлэг гэж ингээд шууд өсөө явчихын талаа. Гэхдээ миний насны дээр яг вич энэ дээр л яг ангиасаа ингээд 2 анги бууж ингээд сурсан. Тэгтээ хүүхдүүд нь бас л нэг арай жоохон педитс нэг тийм хүүхдүүд байдаг. Тэгээд хин хин ер нь тийм. Тэгтээ ер нь ингээд уусаал хүмүүс тэгээд аянд уусч тэмдүү тэгээд эндхийн хүмүүс яаж зааж ингээд уусаар хаяа эцэгхэн ч гэсэн ингээд өөрсдөө уусаад ингээд ингээд сургалтынхан програмын чи жоохон бас тайлбарлаа ярих уу? Ерөнхийдөө бол ингээ ойрлцсан юм байна. Гэхдээ нөгөө мэдгүй орны өөр газар байгаа хүмүүс зөндөө хүмүүс үзэж байгаа учраас аа. Тийм, Швейцарын сургалтын систем бол айгүй тийм сайн. Ер би бор дэлхийд 81 гэж хэлж болно. Тэгээд ямар ч хүнд сургалтын сурах арга байдаг. Монголд бол тэгэл бүр моос сурсан хүмүүс бол тэгэл дараа нь их сургалч юу ч өнгөрдөн штэ. Тэм шиг энд бол тийм байхгүй. Энд бол тэгтээ чи өөрийнх нь л чиний л ирээд учраас чи өөрөө сонголтын тийм учраас өөрөө чиг сайн сурвалж сайн сургалт сураа явна. Тэгээ муу сургалтанд сураад ингээд төгсөө явна. Тэгээ сургалтын систем нь болохоор эндхийнх ингээд айгүй тайван заадаг. Ерөөсөө тэгж уур зуцаарлахгүй. Даалгавар барь өгөхгүй. Нэг хийх өгөхгүй. Ер нь ахлах ангид орж ирэхэд даалгавар өгнө ер нь. Тэгээд Франц хэлийг эндхийнх бас цог үздэг. Франц хэл нь аль биесний хэл болохоор шууд бага ангиас үзээд явцдаг. Тэгээд эндхийнх ингээд нэг тийм хэцүү биш мөртлөө яг зөв юм заадаг байхгүй юу? Гол юм юм. Гол ингээл юмуудын цагаа явчихдаг. Тэгэл хүүхдүүд нь тэрийгээ сурах юм сураад, гэртээ хараад даалгавар хийгээл ингээл явчихдаг юм бол. Энд чинь нүуний тийм PC тоглоомын газар гэсэн байхгүй шүү дээ. Тэр бас нэг том сэдв байж магадгүй. Монголчуудын хувьд бол хүүхдүүд ихэнх нь энд ч бол PC тоглоод юм пад печ нэг цараагүй. Яг гэртээ л тоглож болно. Гэтэ гадуур бол интернет кафе ч бараг байхгүй энд. Хүүхдүүд одоо зарим нь жишээлбэл математикта сайн байхад зарим нь шинжлэх ухаан дэ тээ өөр шал өөр хичээлдээ сайн. Тэгэхээр бүгднгийн зэрэг математиктай сайн бай, эсвэл бүгдэнд нь сайн бай гэж шахах уу эсвэл хүүхдүүдийн онцлогт нь тааруулж зааж гинүү гэх шинэ. Тий, дүнгийн хувьд бол ер нь ихэнх нь ер нь 4 4 эндхийнх нь 1-6 гэсэн дүнтэй. Тэгээд хамгийн муу нь бол 1 гэж явна, эндхийнх тик гэж байхгүй. Тэгээд 4-өөс дээш бол ер нь дунджаас дээш гэсэн тийм үнэлгээтэй. Тэгээд хин хүүхдүүд нь ер нь 4 4-өөс дээш гэсэн үг авдаг. Яагаад гэвэл ингээд бүх хичээл нь амархан мөртлөө гол юм заагаа явуулдаг учраас зөв юм сураад хичээл дээр шалгалтын дээр ингээд өгөөд өгөө явуулдаг. Гэхдээ ихэнх хүүхдүүд нь ер нь нэг юм дээр л ингээд сайн байдаг. Математик дээр ч юм уу, спорт дээр ч юм уу. Тэгээд дараа нь гимназ орохоор ингээд өөр их чиглэлийг сонгож болдог байхгүй юу? Би одоо хөгжмийн гимназ явнаа. Би спортын гимназ явна. Тэгэхээр тэр үед бол тэнд бол одоо гол зүйл нь спорт байх. Тэгээд хажууд нь математик ингээд заадаг. Тэгээд спорт ингээд хүн болгонд ингээд одоо чинь хөгжим гэж ярьсан. Тэгээд өөр спорт байна, шинжлэх ухаан байна, улс төр байна. Ингээд салбарлаа явчих واخгүй юу танаа. Тэгээд хүүхдүүдтэй л тэгээд хүссэн мэгжлээ сонгоод тэр намар бах. Тийм. Ба эдгээрийнх ер нь багасаа л ер нь мэгжлээ сонгоцоод гэдэг. Сургуульд нь мэрэгжил сонгоход нь тусалдаг багш байдаг уу? Тийм байдаг. Эдгээрийнх бүр тийм байгууллага байдаг. Бүр улсын улсаас гаргацсан. Одоо эдгээр бол Берус Билдинг Центрум гэдэг гэхдээ мэгжлийн ажилчин бэлдэх тийм мэгжил сонгох тийм байгууллага. Тэгээд жил болгоо ингэж ирээд яг 2 дугаар ахлах анги, 3 дугаар ахлах ангиа төгсөөд мэгжлийн сургууль эсвэл гимназ ингэж бас орж болдог. Эсвэл шууд 6 дугаар ангиасаа бага ангиасаа орж болдог. Тэгээд 2 дугаар ангиас эхлээд ингэж мэгжлийн хүмүүс яваад ингэж нэг хүснэг бүгэлдэв. За би нэг тим юм сонирхолтой байна. Тим сонирхолтой. Тэгээд сүүлд нь тэр хүмүүс анализ хийгээд за чамд нэг ийм хөө мэгжил сонгол зүгээр юм байна. Тэнгүүд нөгөө хүн чинь өнөөдөр тим бай. За энийг ингэж судлаад үзье гэд дадлах хийх боломж байдаг хүүхдүүд бас 2 дугаар ангил ахлах ангийн 3 дугаар ахлах ангийн хүүхдүүдэд тэгээд дадлах хийгээд ажлын байранд очиод за иймэрхүү юм намайг ирээдүйд хүлээж байгаа юм байна. Иймэрхүү юм сурах юм байна гэд дадлах хийгээд тэгээд явдаг. Аа
тий айгүй их боломжийг гаргаж өгдөө юм биш үү тий. Тий би бол тэгэл дадрах юм чадахгүй ахаа одоо өөрөө сонирхолгүй ахаа бол оо энэ миний биш байна гэвэл чиглэлээ солиол явчих юм биш тий. Тий чиглэлээ солиол явчих нь тий. Туршиж үзэл тэгэл оо биш бол биш байна гэл. Юус энэ загнахгүй энэгийн хэрэгс бол тэгэл оо за энэ юу юм чам тохирохгүй чи өөр мэгж сонгол зүгээр шүү гэл тэгээ айгүй нээлт ярилцсан. Шууд ингээл оо энэ зохгүй чам тэгэл хэлэхгүй шүү шууд. А мэрэгжил сонголтонд нь ээж аав нар нь за чамд энэ мэрэгжил хэрэгтэй чи энүүгээр сурмаар энэ гэл одоо шахдаг ч юм уу хүүхднөөс үсээгүй мэрэглээрээ явах баг тийм юу юм биш үү тий? Үгүй хүүхдүүд энэ өөрсдөө сонгодог тийх юм хин. Тий. Тэгээд ингээд сонирхсан юмараа төгсөө гарч байгаа юм чи ажилгүй л яах вэ тий? Тий, тий. Ямар гоё юм бэ тий? Наадах чи ямар гоё юм бэ? Энийг олон хүн бас сонсоосаа. Тэг Монгол бас юм хийж бол гоо би баялна л та. Тэгтэл Монголын сургалтын систем бол энийг үзэл болоогүй. Болоогүй. Тий. Гэтэл Монголын багш нар бол үнэн сайн тий дээ. Системийг л өөрчилжүүл багш нар нь суурин сайнс багш нартай байгаа юм чинь. Системийг л өөрчилжүүл гинт өөрчилжүүлж байгаа өөр баг. Гэтэл бага багаар уусгаад ингэ явал ер нь бол сайн тий. Монгол дахтаа 38 дугаар сургууль сурч ирсэн гэсэн тий. Тий. 1-р ангида 6 дугаар сургууль сураад тэгээд 2-оос 5 дугаар ингээ 51-р сургууль сураад дээш ирээд буцаж аваад 38 дугаар сургуульд сурсан. Хойжл тэгээд буцаад ирсэн. Монгол дахь сургуулийн англи хэлний англи орс хэл ордог штэ тий бүх сургуулиудад. Тий. Англи хэлний одоо чанар нь хэр байна? Сургалтынхан арга барил одоо юу? Манай сургууль герман хэлний гүнзгий байсан. Одоо 38-гийн саяхан шинэ байр баригдсан. Тэр нь айгүй миний намайг сурж байхад нэг хуучин байр байсан. Одоо л их гоё орч уух болсон. Тэгээд англи хэлний систем нь ер нь сайн. Гэхдээ багш нь хаяа монголоор энд бол шууд тэр зааж байгаа хичээлээрээ л ярина ер нь ойлгохгүй ч гэсэн тэр хичээлээрээ л ярина тэр хэлээрээ ярина. Тэгээд багш нар энд нэг багш нь олон хичээлийг дааж авдаг хөх монгол шиг ингээд нийгмийн ухааны багш түүхийн багш ингээд биш эндхийн бол ингээд нэг багш жишээ нь хэлний талны юм авдаг тэгээд нөгөө багш нь математик физик тийм талны юм авдаг тэгээд биеийн тамирын багш ингээд ер нь 3-4 багштай нэг анги бол монгол шиг тэгээд 10 хэдэн тийм багш бол байхгүй. Тэгвэл бас зүгээр энэ олон янзын багш байгаад байна уу? Ер нь хүүхдээ ч мэддэг, багш хүүхдүүд нь багш яагаад ч бүр мэддэг байна тий. Нэг багш олон хичээл заагаад явчихдаг тий. Аа хичээлэр тэгээд хичээлүүд нь ихэвчлэн босож ихтгэл тавьж одоо өөрийгөө нэх тэр боломжийг гаргаж өгдөг үү? Тий. Зүгээр сонс би ярина гэдэг багш төлөвтэй юу эсвэл сонч. Ерөөхдөө бол презентационыг тавина. Одоо бусдаа өөр юм чинь сургалтын систем бас нэг юм гоё юм байна. Өөр өөрсдөр нь өөрсдийг ингээд бас ингээд заалгах одоо сурагчид сурагчдаа заах гэсэн тийм бас соёл явдаг. Тэгэл би бол цар зоолтой нэг удаа презентацийн тавьдаг сургууль дээр багаараа эсвэл ганцаараа ингээд тавьдаг. Тэгэл ингээд PowerPoint бэлдэж ирэл ингээд ярилцлага өгвөл хүн чинь ингээд сурчдээ мэл яваа да. Хаан хоолыг самдарч ийсэн тэгээд яваанд ингээд зөв ингээд нээлт толж байгаа. Дараа нь хэрэгтэй шүү дээ. Энд чинь нэг сургуулийн диплом амгаалах юм нэг юм танилцуулга болох нээлт шууд тайзны юм болоод гараал. За өнөөдөр ч маш сайхан зүйлүүдээр ярилцсан маш их баярлаа. Тэгээд үнэхээр хэрэгтэй зүйлүүдээр ярилцлаа. Хэрэгтэй хүнээ олж уурж оролцуулсан байна. За чамтай ярилц их сайхан байлаа. Баярлаа. Нэвтрүүлгийн урилгыг хүлээж авсан маш их баярлаа. Баярлаа. Уурж оролцуулсан баярлаа. Тэгээд дараа нь мэрэглэрээ бас төгснөхийн дараа ч юм уу энэ нэвтрүүлэг хэрвээ байж байгаа бол байж явах бол магадгүй дараа жил ч юм уу хүсэх юм бол нэвтрүүлэгтээ салбагдаад ярилцлага хийдэг байвал бас натаа холбогдорой за. За тийм ээ. За. Чиийст үнэхээр нээлттэй ярьт юм байна. Бас их яригч чадвартай юм байна шүү. Баярлаа. За тэгээд энэ удаагийн нэвтрүүлэг ингээд өндөрлчээ. Баярлалаа. Баярлалаа. За баярлалаа. Баярлалаа. За ингээд энэ удаагийн маань нэвтрүүлгийн хүрээд өндөрлөж байна. За тэгээд та бүхэн нэвтрүүлгийн маань шимтэн үнцэн бахаа гэж найдаж тань. Тэгээд энэ удаагийн нэвтрүүлгийн маань оролцсон Швейцар улсаас Наран даваа маань байлаа. Тэгээд үнэхээр мундаг 18 настай гэхэд маш хулаг ярддаг. Тэгээ би өөрөө бүр юу асуухаа мэдэхгүй өөрөө бүр ингээд сонин байдалд орлоо. Ингээд амар мундаг яриад байгаа учраас өөрөө бүр сүйлдэв юу лээ би хэд настай ямар хүнтэй яриад байгаа вэ гэж бодлоо. Үнэхээр сэтгэлгээ сэтгэхийн нээгцэн гээд маш мундаг юу тэмүүлэлтэй маш мундаг хөөхтэй. Ингээд энэ нэвтрүүлэг маань энэ мөрөд өндөрлөж байна. Ингээд дараагийн нэвтрүүлгээр бас нэгэн өөр зочинтой, бас нэгэн өөр орноос мэдээтэйгээр эргэн уулзъя. Ингээд дараа уулзтлаа. Түр баяртай.